Монгол улсын Ууган дөрвөн аймгийн нэг Хантайшир улаан аймгийн 100 жилийн тэгш их хөөн баяраар хотлон гүнж түүх уран сайхны киног төрөлх алтай төрөмс байгуулгын дэмжлэгээр гаргаж байгаа та баяртай байна. А түүн дотроо төрөлх алтай төрөмс байгуулгын үүсгэн байгуулагч Говлтай аймгийн Унган хүү засгийн газрын хэлтгэлийн дарга Амар Уршлангийн дэмжлэгээр энэ бүтээлийг энэ нутгийн ард түмэндийн их ойгоор нь туслан ингээд танилцуулж байгаа та баяртай байна. Тэгэхээр бид нэр түүхэн тэгш их ойг үүх түүхээ өчигдрийн одоо байгуулсан бүтээсэн зүйлийг өвөгдөө чи яагаад хөндлөлтэй бэ гэхээр гол утга учир нь бол өчигдрийн их түүхийг тэмдэглэхтэй өнөөдөр шин түүхээ яаж бичих вэ, яаж бүтээх вэ гэдэг талаас л одоо урам зориг авч утга учрыг ухаарахад оршдог гэж боддог. Тэгэхээр төрөлх алтай төрөмс байгуулга бол Говлтай одоо хүн зааныхоо эрүүл мэнд, хүүхэд багчуудынхаа эрдэм боловсрол, за Монгол малынхаа ашиг шин боёо нэг дэх юм үндсэн гурван тулгуур чиглэлд одоо нутаг орныхоо хөгжил 5 нэмэр оруулдаг байгуулга гэж би одоо ингэ талархад дэмжиж явдаг. Тэгээд энэ танхимч гэсэн голдоо одоо хүүхдүүд байна. Тэгэхээр Монголын ирээдүйн улсын хүүхдүүдийн төлөө нутгийнхаа хөгжлийн төлөө 1998 оны Говлтай аймагт төгсөгчд одоо нутаг орно гэсэн сэтгэл итгэлээрээ нэгдээд одоо их олон ажлууд санаачилж хийж байгаа нь их тустын болж байгаа хаа гэж бодож байгаа. Тэгээд энэ 100 жилийн одоо энэ аймагчлэлээр хэлэхэд хийснээсээ их ажил хийгээд бүтээснээсээ их ажлыг бүтээж энэ нутаг орно улам их хөгжүүлэх ажил үйлсэд нь одоо улам их амжилт хүсэн өрөөё. Манай төрөлхэлтэй төрийн бас байгууллага маань 1998 онд Говлтай аймгийн 10 жил төгссөн үеийн хүмүүсийн сэтгэл зүрхээр байгуулагдсан төрийн бас байгууллага. Тэгээд бид бүхэн маань 2018 онд 20 жилээр анх уулзалтад тэгээд энэхүү санаа гаргаж үүсгэн байгуулж гээсэн. Тэгээд энээс хойш одоо 5 дахь жилдээ энэ жил манай 5 жил яваа болж байгаа. Тэгээд 1998 онд бол Говлтай аймгийн дөрөв сургууль 1 2 3 тэгээд 5 дугаар сургууль гээд аймгийн төвийн сургууль мөн сумдын сургуулиуд 10 жил төгсөгчээсэн. Тэгээд нийтдээ бараг 800 гаруй хүүхэд төгссөн байдгийг 1998 онд ер нь онцлогтой улсын хэмжээгээр үсэрсэн анги гэж байдаг. Тэгээд нийтдээ 2 жилийн ер нь төгсөгчээсэн хамгийн өндөр төгсөгчтэй үе гэж явдаг. Тэгээд бид бүхэн тэр ч утгаараа бас нутаг орондоо өөрсдийнхөө хувь нэмрийг оруулъя гэсэн үднээс энэхүү төрөн бүсийг Говлтай аймгийнхаа ард иргэд рүү чиглэсэн үйл ажиллагаануудыг явуулж байгаа. Тэгээд бидний одоо гурван ерөнхий чиглэл байдгийн шээ одоо нөгөө авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ гэдэг юм уу. Тэр маань нэгдүгээрт нь боловсрал, хүүхдүүдийн боловсрал, мэдлэг мэрэгжлийн дээшлүүлэх талаараа дараагийнх нь нэгдүгээр эрүүл мэндийн асуудлуудыг бид нар бас тийшээ чиглэсэн үйл ажиллагаануудыг явуулж байна. Гурав дахь нь мал аж ахуй чиглэлийн. Тэгээд энэ маань бас сүүлийн 5 жилд бид нар бас нэлээд олон үйл ажиллагаануудыг хийсэн. Томоохон арга хэмжээнүүд бол бид нар анх одоо нөгөө эсстийн ерөнхий шалгалт өгсөн хамгийн өндөр оноотой буюу 800 оноо авсан хүүхдүүдэд жил болгоо одоо тэтгэлэг урамшуул өгч байгаа. Тэгээд 1 сая төгрөгний мөн 12 дугаар анги төгсөх гэж байгаа хүүхдүүдэд бид нар тэдэнд зориулсан сургалтын үйл ажиллагаануудыг боловсролын газартаа хамтраад хийдэг. Дээрээс нь эрүүл мэндэд чиглэсэн бас нэлээд олон арга хэмжээнүүдийг хийжсэн. Гэр нэг бол өнгөрсөн хамгийн сүүлд хийсэн арга хэмжээ гэвэл 22 оны бид нар нэлээд том багаар үзлэгийн хотоос эмчнэрийн баг авчирч үзлэг хийцэн 2 өдрийн бүтэн үзлэг хийгдэж авсан. Мөн хавдрыг алтаа, эрүүл алтаа, эрүүл хүүхэд эрүүл шүд гэмээр тийм аянуудыг бас нэлээд олон чиглэлээр хийж авч байгаа. Төрөлх алтаа төрөмс байгууллагын бас чиглэлсэн нэг яг аймгийн орон нутгийн хөгжил чиглэлсэн нэг томоохон судалгааны ажил гарсан. Тэрийг мань сая эрдэм шинжилгээний хурлаар танилцуулагдаад тийм чиглэлсэн одоо яг Говлтай аймгийн хөгжүүлэхэд юу ямар чиглэлүүд дээр нь бид нэр харах хэмжээ хөгжүүлэх юм бэ гэдэг дээр бас нэлийн том ажил хийгдэж явж байгаа. Энэ бол бидний яг 100 жилийн хад барьж байгаа хамгийн том ажил. Жил болгон
аймгийн хэмжээний ерөнхий боловсролын сургуулийн номын сангуудыг баяжуулах, тэ номын бондыг баяжуулах, шинэ соргог номоор, за бас тэр аймагтайгаа холбоотой түүхийн сэдвтэй номнууд орч байдаг юм тий. Бас ер нь бол утгатталтад болоод байгаа гэдэг юм. Иймэрхүү чиглэлийн зүйлүүдийг аль болохоор мэдэрч хийхийг ингээд зорьдгоо. Тэгээд бидний бас хөрөнгө оруулалтын чиглэлийн ажлууд бас нэлээд олон байдаг. Сүүлийн жилүүдэд бол коронавирустай холбоотойгоор бас эрүүл мэндийн салбар руу янз бүрийн хандивья юмдаг бас бид маш ихээр өрнүүлж ингэж ажилладаг юм уугийн залуус байгаа. За тэгээ хөдөөчхөн чиглэл төр бол малын үйлдвэр хүсээ сайжруулах чиглэлээр бас хэд хэдэн сумдууд дээр сайн үйлдвэр хөшлийн адуу байршуулах иймэрхүү чиглэлийн үйл ажиллагаануудыг явуулж байна. Боловсролын салбар дээр гэх юм бол бид сүүлийн үед бас элтийн үрхий шалгалтын дээр бас нэлээд анхаарч явж байгаа. Анх удаа байгалийн ухааны нэгдмэл олимпиадыг элтийн үрхий шалгалтын систем шинжилгээнтэй холбоотойгоор бид бас тахим системийг сурагчдад таниулах, дээрэс нь бас тий орон нутагт хүүхд багчуд, чадвартай хүүхд багчуудаа бас дэмжих зорилгоор ийм олимпиадуудыг зохион байгуулж исэн. За энэ маань ч гэсэн уламжлал болоод энэ жил дахиад зохион байгуулалтаар бэлтгэл ажиллагаа хангаж байна. За мөн дээрэс нь бид бас хүүхдийнхаа дөрөв төрөлд уралдаануудыг зохион байгуулдаг. Ер нь бол оюуны спорт, оюуны хөрөнгө оруулалт чиглэлээр бол бас нэлээд анхаарч явдаг. За дээрэс нь бид элтийн үрхэ шалгалтанд бэлтжиж байгаа багш нараас бас чадваржуулах чиглэлээр хамгийн сүүлд ихэд боловсролын үнэлгээний төвтэй хамтарсан байдлаар ингээд сургалтын үйл ажиллагааг зохион байгуулад багш нарыгаа дэмжин боловсролын салбартаа байнга хамтран ажиллаж байна. Ер нь бол улс орны хөгжил гэдэг бол хувь хүний хөгжлөө шууд хамаарлалтай. Тийм учраас бид төрлөг халтайгаа ч гэсэн хөгжүүлэхэд бас төрлөг халтай минь чадварлаг иргэд бас маш чухал. Тийм учраас бидний хойч улсын ирээдүй хүүхэд багчуудынхаа хөгжил рүү маш их анхаарат байгаа. Тэгээд бид нар хөгжүүлэхээс гадна чадварлаг иргэдтэй бас бусдад нь сурталчлах үүднээс сүүлийн байгуулагдсан цагаас хойш элтийн үрхэ шалгалтаараа үеийнх нэг манлайлсан 800 ононы эзэд болсон хүүхдүүдэд жил болгон 1 сая төгрөгөөр урамшуулдаг. Энэ маань хэдийгээр яг хөө ингээ мөнгө өгж байгаа юм шиг боловч тухайн хүүхдүүдийнхаа нөгөө оюуны үйл ажиллагааг дэмжих, мөн дээрэс нь бас энэ бусдад үлгэрлэл болоосай. Дараадаар жил жилийн хүүхдүүд маань те бид нар энэ ах ихнэрчгийн юм болох юмсан үнэхээр би хөдөлмөрлөж чадах юм бол одоо ийм байд юм байна гэдэг юм те ийм дэмжлэг байд юм байна гэдэг урам зориг хайрлах гэхмэтлэнгээр маш олон өр өгөөжтэй гэж бодож байгаа. Тэгээ ер нь бол хөгжсөн иргэн чадварлаг иргэн гэдэг бол бидний ирээдүйн маань хамгийн үнэт капитал байна гэж бид бүрэн итгэлд үргэн байдаг учраас оюуны хөрөнгө оруулалт чиглэл рүү маш их анхаардаг. Цаашид одоо та бүхэн маань төрөлх хэлтэ төрөөс байгуулсан маань ямар үйл ажиллагаа хийхээр төлөвлөж байгаа юм бэ? Одоо төлөвлөгөөнүүд өрнө гарсан байгаа юм. Тийм бид төлөвлөгөөнүүдээ гаргасан цаашлаад бас ер нь бол зөвхөн энэ гурван салбарч гэлтүүгээр тий Алтан төвийнхөө хөгжлийн төлөө бас бидний тодорхой үүрэг чиглэлтэй бас тий хариуцлагатай ажиллах юмсан гэдэг утгаараа яагаад гэвэл одоо бид манай төрөлх хэлтэ төрөөс байгуулсан маань 98 онд Говьтай аймгийн 10 жилийн сургуулийг төгссөн найзуудын манд байгуулсан байгууллага. Тэгэхээр энд маань одоо бид ер нь бол төртөө ажиллаад нэг 20 гаруй жил болчихсон юм хүмүүс гэсэн үг. Салбар салбараа мэддэг тийм учраас бид нар бас нөгөө хөгжлийнхөө цаашлаад Алтан төвийнхөө хөгжилд ямар хувь нэмэр оруулж болох вэ? Алтан төвийн хөгжлийн одоо гарц юу байх вэ гэдэг талаар бол маш их бодлогын чиглэлээр ч гэсэн бас тодорхой хэмжээнд бодлого боловсруулж ажиллаж байна. Тэгээд ард иргэд маань ч гэсэн төрлөг алтаа гэдэг төрийн бас байгууллагыг бол маш их мэддэг болсон. Энэ утгаараа ард иргэдийн маань ч гэсэн санал хүсэлт бол маш олон чиглэлээр ирдэг. Тэгэхээр тийм болгоноос бас хамгийн их одоо өөр өгөөчтэй байх юу байх вэ? Иргэдийн маань хүлээлт болсон зүйл юу ах вэ? За дээрэс нь бас орон нутгийн маань нөгөө тогтчилт те ялангуяа амар одоо залуучуудын маань ч гэдэм амралт чулууд цагаан өнгөрүүлэх зүв боловсон өнгөрүүлэх гэд энэ чиглэл болгонд бол бид хэзээ тамтар ажиллахаар ер нь бол итгэл дүүрэн байдаг.